амьдралын гадаас гадаа зээл авахтаа их сайн тооцоо судалгаа таамаар байгаа байхгүй. Тухайлбал одоо ингээд энэ махны экспортыг нэмтүүлэн гэдэг байна. Монгол малын мах бол экспортод гарахгүй. Тэр муур нохооны одоо хоол мол болж гарах нь яадаг юм гэсэн чинь Монгол малын махыг бол гадна төтгөн идэхгүй шүү дээ. Ягаад гэхээр энэ монгол малчин бол одоо яг одоо олон улсын хэлэг нь бол хагас эрлэг амьтан гэдэг юм байлээ шүү дээ. Ер нь бол тэр одоо эрчимдсэн мал ажиху гэдэг юмныхаа махыг иддэг болохоос үүс энэ манай малыг идэхгүй. Тэгэхээр энэ махны экспорт гэж яхаас өмнө одоо бид малаа эрүүлж хэлмээр байгаа. Манай олоч хулам сайд энийг сайн мэдж байгаа ба мал эрүүлж хэл гэсэн. 21-р зуунд бол одоо шүлхийтэй баригдсан ингээс оож яаг гэдэг чи одоо үнэхээр одоо хэлхүүг л олдохгүй байгаа юм л да. За энийг одоо үзэн тэр логистик байгуулна мах сан одоо зам мамаа сайжруулаад мах экспортлно гэдэг байна. Гэтэ энийгээ сайн бодох ёстой шүү гэдгийг одоо хэлчихэж байгаа. Яг энэ зэйлийг бол хөдөөж хад авахтаа бол би юу гэж бодох яг тэр эрчимдсэн мал ажих уу. Тэр одоо эрчимдсэн хөдөө ажих уу хөгжүүлэх. Ногооны зойр байх. Одоо энэ эко бүтээгдэхүүн гээх энд л одоо аваад байна аа. Гэтэл манайхны орж ирж байгаа юмнууд бол дандаа нэг тийм оновчгүй. Тийм ходог ус барин ч их шиг сони сони юм одоо ороод орж ирж байгаа юм л да. За би энэ бодорчлуун сайдаас асуух гэдэг юм л да. Ер нь одоо ингээд хөдөө ажих хашаа ходог барин ч их шиг одоо янз бүрийн юм орж ирэх юм да одоо тэгэхэд. Одоо энэ ч гэсэн одоо малын логистик мөгистик төв махны экспортын нэмэгдүүлэн л. Тэр одоо яг хөдөө ажих өнөөдөр тулгунтсаа асуудал бол энэ эрчимсэн мал ажих шүү дээ. Энэ одоо сайхан байгалийн одоо өгөгдлүүд байна. Ялангуяа дархан сэлэнгийн газар нутагт бол одоо маш сайн ирээдүй байна. Газар тариалангийн эрчимж бол хусч уулах одоо Монголын бүх ус гадагшаа гараа явчихж байна шүү дээ. Ягаад нэг хэсгийн үлдээгээд одоо энэ Монголд усчууж олдгүй. Энэ одоо зойрын ажихуунууд байна. Тэвлис байна. Энэ одоо ерөнхийлөгчийн санаачилсан тэр бас хуульч байгаа шүү дээ одоо тэгэхээр. Ер нь энэ чиглэлд одоо бид цаашдаа ирнэ юу гэх вэ? Энэ зээлвэлийн одоо юу одоо цаашдаа энэ чиглэлд чиглүүлэх чиглэлээр одоо сайдын хувьд яамнаас юу төлөвлөж бодож байна гэсэн нэг үг асуух гэж. За Монгол бас 70 сая малтай төлтөөгөө 90 сая малтай. Үнэхээр мал бол одоо их өссөн. Тэгэхээр махаа экспортлохын тулд бид нар олон улсын жишгийн дагуу одоо ногоон зон грин зон гэдэг эрүүл ус байгуулж тэндээ малаа дунджаар 2 жил эрүүл болгож яаж одоо үн цэнтэйгээр одоо гадагшаа экспортлох юм боломж үүднэ. Тэгэхээр Монгол улсын баруун зүүн хойд гурван бүсэд одоо эрүүл ус болохоор батлагын хөдөлгөөн дэх ажхуй яам ажиллаж байгаа. Энэ хавралттай байгуулалтын ажлууд нь эхлэнэ. Улсаас ус тодорхой өөр хүлэн доктор нь бол одоо хувийн хэмжээний ихэн малаа эрүүлжил хувийн хэмжээлдэр тулгуурсан гэсэн үг. А ийм махны үйлдвэрийг бол бас тодорхой одоо шахааны биш зүгээр яг тийм бизнес зээлэр ийм бүсүүд дээр байгуулахад бол боломжтой. Хамгийн гол нь үн өртөх нь бас хэвийн байх ёстой. Хэтрхийн үн өртөхтэй бол хувийн хэвшлийн дараа хэрэг ашиглахгүй шүү дээ. А ялангуяа энэ логистикийн төв байгуулна Өвөр хангай аймаг дээргээд тэгэл баахан 30 сая долларын үнцэндээ энэ хөдөө аж ахуй зарцуулж байгаа. Энийг манай яамтай судалгаа хамтарч хийгээгүй шүү дээ. Бүхэл бүтэн салбарын яам байхад нь зүгээр ингээд цаанаас нь зээл тулах маягтай урд өмнө ийм зээл өксөр байгаад энэ Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк энэ зарим гадрууд ингээд амтарчсан байхгүй юу? Гарцсан. Монгол улсын хөгжлийг бодож байгаа бол энэ судалгаатай бодлогын салбарын яамтай хамтарч ажиллаж хийх ёстой биз дээ. Үр ашиг нь хэрэгтэйгүй нь хамаагүй гэсэн байдлаар хандаж болохгүй байхгүй юу? Тийм учраас би дургуусаад байгаа юм. Засаг дээр олонхоор ямар яаж хийсэн хамаагүй. Би нөр зээлээс татгалж байгаа энэ ялангуяа салбарынхаа энэ бодлогон дээр бол хатуу байна. За тэгээ 2% хүүгээд байгаа. Тэгээ би энэ софтвертаар нэмэх нь 1.3 гэж софтчин бол одоо үндсэндээ 3.8 орчин байгаа байх тест сангийн яамныхан тийм. Энд чинь тэгэхээр 5% хүүтэй зээл биш юм уу? Өнөөдөр яг хаа зүгээр өссөн л байгаа бах. Гэтэ цаашдаа ямар байх юм? Би бол 5% хүүтэй, 5.1% хүүтэй л гэж одоо ойлгоод байна. Соприн хүү одоо ойролцоогоорас 3.5 тэгэд янхор бол 5% байгаа. Гэхдээ энэ 110 сая ам долларын 100 сая доллар нь бол
Олон улсын сэргийн масуулын хөгжлийн банкнаас гээд ойролцоогоор 5% хүүтэй 5 жил үндсэн төлбөрөөс төлөөлөгд 30 жилийн хугацаанд төлнө. 10 сая доллар нь бол олон улсын хөгжлийн ассоциациас энэ 125% хүүтэй бас 5 жил үндсэн төлбөрөөс төлөөлөгдөж 30 жилийн хугацаанд төлөх төлбөр байгаамаа.